Үндэсний баяр наадмын тасалбарыг цахимаар ирэх сарын 1-ний өдрөөс борлуулах гэж байна. Үн тарифын тухайд сүүдэрвчтэн 52,500 төгрөг бол сүүдэрвчүүн 42,000 төгрөгийн ханштай байна. Нэг хүн хоёр тасалбар авах боломжтой. Харин автомашины зогсоолын зөвшөөрөл 21,000 төгрөгийн үнэтэй байна. За наадмын тасалбарыг 2 дахь жилдээ захимаар ий наадам цэгийн менер худалдаалахар төлөвлөн ажиллаж байна. За тодруулбал ирэх сарын 1-ний 11 цагаас наадмын билет болон автомашины зогсоолын зөвшөөрлийг худалдаа авах боломжтой. За хүргэлтийн үйлчилгээг Монгол Шуудан компани хийн. За тиймээсээ гэртээ хүргүүлэх аль эсвэл өөрт ойр байрлах шуудангийн салбараас авах юм а. За автомашины зөвшөөрлийн им улаан хүйдлээ одогвол им хөхөн хүйдлээ одог нийтийн за г ногоон төв цэнгэлдэх хүрээлэн хүйдлээ одог гэсэн төрлөөр худалдан борлуулах юм а. За энэ жилийн наадмын билет борлуулалтын дээр нэг онцлог зүйл бол өнгөрсөн жилүүдэд бол ерөөсө 11-12-ийнхэн билетийг нэг багц болгоод борлуулдаг байсан бол энэ жил бол 11-ний өдрийн билетийг нэг тусна 12-ний өдрийн билетийг нэг тусна ингэж борлуулахаар ингэж шийдвэрлсэн байгаа. Өгтөө холбоотой одоо дөрвөн ямар нэгэн маргаан байхгүй. Үндсэн барилдааны хугацаа 60 минут. Энийг бид нэр бас тодорхой одоо 20-20 минутаар хуваагаад ийм одоо дөрмийн өөрчлөлтүүдийг одоо бүхний багш тасгалжуулагч бүхчүүдтэй бас мэдээлэл өгнө. Засгийн газрын хуралдаанаар эцэлэгдэн хил одоо энэ журам маань батлагдана. За шүдлэгээний хэсгийг бид энэ жил камерчжуулсан. Мөн одоо шууд цацгаар ингээд битгэл ажил хангагдцсан байгаа. За 7 сарын 1-ээс за морины комшийн одоо гişүүд за 300-аар цэргийн албаа хаагч 40-од нэгж машин одоо наадмын талбай дээр гарч байрлана. Бид одоо наадмын талбай дээрх за урд морины уралдах зам одоо бусад зүйлээ бол үдцсэн байгаа. За замаа жоохон дөхүүлж байгаа засна. За үндэсний их баяр наадмын нээлт хаалтын урлагийн тоглолтыг Skin Entertainment хийж байгаа. Эм үнхээ тусгаар Монгол урайтаагаар зохиомжилж байгаа тоглолтыг тайзны үзүүлбэрийг технологийн төвчлэгийг ашиглан дэлгэцтэй хослуулан шинэлэг байдлаар хүрэхээр төлөвлөж байна. За өнөөдрийн байдлаараа бэлтгэл сургуулилт үргэлжилж байгааг ерхэн найруулагч онцолсон юм. За энэ жил төрийн хүндэтгэлийн тоглолтыг төв талбайд зэрэгэд жуулчдад хүргэх юм. Улаанбаатарын үйлч цэнгүүн 7 сарын 11-ний өдөр 21 цагаас эхлэж одоо 22 цаг 40 минутын хооронд сквадрын талбай зохион байгуулагдана. За мөн түнчлэн хүй 7 удагт соёлын наадам арах хэмжээ 7 сарын 11-ээс 13-ний хооронд бас мөн тусгай хөтөлбөрөөр зохион байгуулагдана. За одоо ингээд энэ нийт арах хэмжээнүүд маар бол одоо наадам болоход 11 12 дутуу болсон байна. Энэ хооронд бол бид нар бол өмнөх жилүүдтэйгээ харьцуулахад харьцангуй одоо бэлтгэл ажил сайн хангагдаад явж байгаа гэдгийг хэлье. Энэ бол бэлтгэл ажил 6 сарын 15-наас эхлээд бэлтгэл ажилд орцсон байгаа даа. Эхний бүргөө явцсан байгаа. Тэгээ юу нь өсөн дөрөөр нь бол бид нар бүх мас бичвч та тавилтуудаа хийгээд явж байгаа. Бэлтгэл ажил хангалт бол ер нь бол сайн маш сайн байгжилж болно. За худалдаа үйлчилгээний чиглэлээр нийтдээ 630 зөвшөөрөл олохоор төлөвлөж байна. За тодруулбал төв цэнгэлдэх хүрээлэнд хүнсний болон хүнсний бус худалдааны 95 асар, хоол үйлдвэрүүлчилгээ 195 асар нийтдээ 290 асраар худалдаа үйлчилгээг зохион байгуулна. Харин хөдөлгөөний удагт хүнсний болон хүнсний бус худалдааны 45 асар, хоол үйлдвэрлэлийн 200 гэр нийтдээ 245 цэгээр худалдаа үйлчилгээг наадамчдад түргэнэ. За өнөөдрийн байдлаараа наадмын бэлтгэл ажил 80%-тай үргэлжилж байна. Тухайн одоо хуваарлагдсан газар нутагт үйл ажиллагаа тогтвортой үйл ажиллагаа явуулдаг стандартын шаардлага хангасан гал тогоо тоног төхөөрөмж багаж хэрэгсэлтэй мэрэгжлийн ажилтнууд бүхий хуулийн этгээдийг бол байна гэсэн ийм шаардлагыг бол тавьж байгаа. Дөрвөн чиглэлээс төв цэнгэлдэх хүрээлэн лөө дөрвөн нийтийн тэмцээнд үйлчилнэ. За харин хүйдлээ удаг чиглэл рүү наадмын зөрлөг хүйдлээ удаг Монгол улсын багшийн их сургуулийн хүйдлээ удаг төв цэнгэлдэх хүйдлээ удаг гэсэн маш руу дарагдад үйлчлэх юм а. За ингэхдээ их багтаамжийн автобус төлхөө үйлчилгээнд гарах юм а.